Ayn gandamir saytiin asuult nariusan hariiltai holbootoi hilkhed bol oto suudii uudee hudlaa mtedeel cuurkhal mash ikh taraadag zasgiin gazriin gishuud yum zasgiin gazriin tiim hudlaa mtedeel oto shuurkhaa hariult ugj jakh yum shaadlag garj jakh yum shig baina bi oto bas olon niitid yumuust oto ankhaaruulj hilkhed bol хутлаа ийм цуурхал бол зохион байгуулалтаагаар баг ингээд өдрөөх шахуу явах юм аа. 2-3 хоногийн дараа тэр нь тэгээд дишүүлж гарах юм аа. Тийм учраас урагшаага хараад урд ажилла одоо хиймээр байна. Элдэв анзын хоосон цуурхалд бол одоо хөөцөлдөө суумааргүй байна. Тэгээд засгийн газар бас энэ дөр анхаарал төвлөрүүлж бид нар бас ярьлаа юу гэхээр энэ хотлоо хоосон цуурхал тарааж байгаа хүмүүстээ бас жахаа хариуцлага тооцохгүй бол өчнөө хүний цаг завыг барсан иймэрхүү юм болж байгаа юм байна. Бидний төрөөхөн одоо мөнхтөр дараа бид нар ярьсэнхээ би маргааш засгийн газрын хурлын тэмдэглэж гисэн асуудал ярьж хүмүүсийн цаг бардаг. Тэгээ одоо захиалгаар нэг твиттер дээр суулсан баах юм бичдэг хүмүүстээ нэг хариуцлага тооцох цаг болж байгаа шиг байна. А ер нь бол засгийн газар бол нэгдүгээр өдөр бол бүтээн байгуулалтын цагаараа олон нийтэд мэдээлэл өгч байгаа. Гуравдугаар өдөр бол нэг сайд маань 11-11 төр дээр ороод иргэдийнхээ асуултанд хариулчихж байгаа. А дөрөвдүгээр өдөр ерөнхий сайд одоо 30 минутаа хийчихж байгаа. Тийм учраас засгийн газрын зүгээс аль болохоор одоо мэдээлэл нээлттэй ил тод өгдөг энэ юм аа бол цаашдаа хийх. Гэхдээ нэг өнч хооронд нэлээд их цурхал сайхан харцсан байх юм да. За та бүхэндээ шинжлэх ухааны хэрэгтэй болов уу? За энэ дээр бол бид нар өнгөрсөн оны засгийн газар хурдаар нэг чухал асуудал шийдэж манайх нэг сайн анзаарахгүй анзаарахгүй хоёр цэвэрлэгийн асуудал юм байгаа юм. Хоёр цэвэрлэгснэр бол хоёр талаар чөлөөтлөө бол нэгдүгээрт бол ой цэвэрлэгд нь хоёрдугаарт тэр ой дотор хэвдэж байгаа унчсан тэр моднуудыг цэвэрлэж авснараа төлөвийн хангамж болоо сайжрна. Ийм хоёр талын ач холбогдолтой ажил хийгдэх юм байнамаа. За. За ингээд би нэг товчхон мэдээлэл хэлчихлээ. Өнгөрсөн 7 хоногт нэг 3 гол асуудал дээр бодлогын шинжтэй 3 гол асуудал дээр ерөнхий сайд ихэнх цагаа зарцуулсан. Нэгдүгээр нь бол газар тариалангийн бодлого гэдэг асуудлаар бол бид нар нэг 6 удаа уулзаж газар тариалангийн салбарын бодлого дээр бол нэлээд ахс төвшл гаргав гэж холбогдох аж ахуй нэгдлийн байгууллага яа хамгийн газар бүх хүмүүс нь орч бид нар 6 удаа ярилцлаа. Сая ч би тэрнийг ярьж байгаа гарчилж байгаа. Тэгэхээр энэ газар тариалангийн бодлого эрэх 7 хоногт 3 удаа уулзаад 9 уулзалтын дараа бол газар тариалан дээр одоо ямар ямар юм арга хэмжээ авах гэдэг нь бол тодорч гарахаар болсон байгаа. Хоёр дахь нь бол утаа бол өглөө өхийсэн цагаас үүсдэгээр уулзж байгаа. Энэ дээр бол дулаарад нөгөө утаанд багсаад мартчихсан гэж бодож болохгүй. Энэ ерөнхий сайд ирсэнээс хойш өглөө болгосон цагт бол утааны асуудал яригдж байгаа. Тулсан асуудлууд шийдвэрлэх асуудлууд ирэх жил 10 сараас утаа эхлэхэд нь тэрэнд одоо ямар бэлтгэл хандах вэ гэдэг өглөө болгон бол асуудал яриад явж байгаа. За шинэ он гарснаар цагаан сар эрт болсон учраас бас Монгол улсад болоод хятад ард улсад нөгөө цагаан сар давхцаад хил бас нэлээ олон хоногийн хугацаагаар бол ажиллахгүй байгаа. Тийм учраас нүүрсний экспортыг одоо цаашид энэ 14 онд одоо яаж нэмэгдүүлэх вэ гэдэг дээр бид нөнгөсөн энэ өнгөрч байгаа 7 хоногт бас онцгой анхаарал тавьж ажиллалаа. Ер нь одоо 7 хоногт бид нар хоёр удаа нүүрсний экспортын асуудал ямар байгаа вэ гэдгийг авч ярьдаг ийм цагтаа боллоо. Энэ жил бид нар бол нэг 30-34 орчим сая тонн нүүрс олборлох ийм төлөвлөгөөтэй айл. Тэгээд энэ мэн одоо яаж цаг хугацаанд гарах вэ? Яаж нүүрсээ экспортлох вэ? Ямар арга хэмжээ авах вэ? Хаана ямар одоо алдаа дутагдал гараад байна? Энийг яаж засаж залруулах вэ гэдэг ерөнхий сайд дээр бас хоёр удаа цуглуулж шуурхай шийддэг ийм механизмтэй боллоо. Ингэснээр бас зарим асуудлуудыг хамтраад одоо шийдэд яваад байх боломжтой боллоо. Нэлээд олон асуудлуудыг бид нэр шийдэж эхлээд явж байна. За өнөөдөр эдийн засгийн сайд Батбаяр зам тээврийн сайд хансух нар маань бүгд нарамт хятад ард ус тэдний хоёр сайдтай уулзалт хийн. Тэдний хөгжиж шинтгэлийн хорооны дараа тэдний зам тээврийн сайдудтай уулзна. Энэ бол
ерөнхий сайдын айлчлалын үеэр бүгд баримтлагдсан ард усад ажиллахад тохирсон. За энэ тэдний хоёр сайд манай хоёр сайдын уулзалт хий. За ингээд төмөр замын салбар, бусад одоо тээврийн салбар, за бусад эдийн засгийн асуудлуудаа болов нэгэн одоо эрч хүчтэй хурдан хугацаанд ярьж шийдэе гэсэн тэр төлөвлөгөөний дагуу тэд ярилцсны дагуу хийгдэж байгаа ийм ажил байнамаа. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Асуултанд хариулъя. Түүний үнэ бол засгийн газар нэг жилийн хугацаанд нэгэн тогтворжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлснээр хангалттай барьж чадсан. Барьж чадсанаар барахгүй 50 дөгрөг бол бууруулсан байгаа. За энэ шинэ үн гарснаар шатхууны үн огцом өсөх шалтгаан бол байхгүй. Тэгвэл би өмнө нь одоо бүтэн жилийн хугацаанд ярьж ирсэнээр бид нар одоо нэг 10 дөгрөг хөтлөх 20 дөгрөг хөтлөх хүн дээр бол засгийн газар бол тэнд бол хяналт тавихгүй. А 90 дөгрөгөөр өсөх шалтгаан бол байхгүй. За тэгэхээр энэ манай шатхууны компаниудын нөгөө цаанаас авж байгаа үн за бусад одоо шалтгааны улмаас 5.4 дөгрөгийн хэлбэлзлийг бол бид барихгүй гэж ингэж хэлж байгаа. А тэгвэл 90 дөгрөгийн хэмжээнд хүртэл өөрчлөлт гарах тийм шалтгаан нөхцөл бол байхгүй. Буин тухай дээр бол хэдвэлээ элтэрвиныг танилцуулсан шүү дээ. Тэгээд маргааш засгийн газрын хурлаар журмыг оруулаад батлах юм байна. Тэгээд маргааш засгийн газрын хурлаар журм нь батлагдсан дараагаар тэгээд батлагдсан журмын дагуу манай иргэд холбогдох байгууллагуудаараа дамжаад орон тэгтэл би элтэр бас хэлжээсээ одоо нэг юмтай усны зовлон ихэлсэн. Тэр чинь 1700 гаруй байр байгаа шүү дээ. Тэгээд байр хөсөж байгаа хүн бол маш их байгаа. Тэгтээ засгийн газар ямар бодол гаргасан ихлээр зорилттой бүлгүүдийг бас энэ байранд тодорхой хэмжээгээр хамруулъя. Мэдээж бүгдийг хамруулж чадахгүй. Өндөр наст нь одоо тэтгэвэртэй хүмүүс, за залуу гэр бүл. За тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэд. За тэгээд одоо буцаад хүмүүсийг хамруулъя гэсэн. Энийний дагуу маргааш засгийн газрын хурлаар журм нь эцэслэгдэж батлагдана. Төсвийн тодтолоо хэдүүл ингэн. Энэ жил одоо хийн 3 сарын сүүлэрч юм уу? Одоо энэ хаврын чуулга эхлэхэд төсвийн тодтол хийн. Яагаад хийх шаардлага гарцсан гэхэлэр бид нар нөгөө авилгарцсан төсөвгөр нэх өртгөн өндөр болцсон. Тэр объектуудыг чинь төр зогсоогоод аудитын ерөнхий газар яваад газар дээр нь үзээд энэ объект минь босч ийнү анх хэдэн төгрөгөөр эхэлсэн юм яагаад үнөөс чичүү гэдэг дээр аудит хийсэн байна. Аудитын тэр дүгнэлт өнөөдөр засгийн газар руу ирж байгаа. Тэгээ бид нар ирэх 7 хоногт тэр аудитын дүгнэлтэн дээр ажиллана. Ингээд их хурлын чуулга эхлэхэд бол төсвийн тодтогтой бол өргөн барина. Одоо ухаандаа тэр байшингууд объектуудаас аль нь цаашаагаа үргэлжлэх юм үргэлжлүүл ямар өртөгтэй үргэлжлэх юм аль нь одоо шаардлагагүй юм үржилсэн байдлаар бол босоогүй эхлээгүй байхан байшингууд хүртэл зөндөл байгаа юм байлээ. За тэр нөгөө төсөл маань бол шалгаруулт нь эхлээд явж байгаа. Энэ дээр бол ил тод байдлыг хангахын тулд бид нар бас тодорхой манай хөгжлийн банкныхын ил тод байдлыг хангах чиглэлээр бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр экспортыг дэмжих, импортыг орлох 1153 төслийн эхний үрдчсэн шалгаруултууд бол хөгжлийн банкн дээр хийгдээд эхэлсэн явж байгаа. Ер нь бол одоо юу гэдгийг зах зээлийн орнууд бол эрчим хүчний үн тариф нь бол чөлөөтэй байдаг л да. Манай Монгол улс шууд нөгөө капитализмыг алгасаад харайдаг шиг харьяад орчих бас болдгоо. Одоо өнөөдөр ингээд энэ эрчим хүч дулаан мөлөнийх үнийг шууд зах зээл шилжсэн юм чигээ чөлөөтэй тавьчих бас болохгүй байгаа. Тийм учраас энэ рүү үе шаттай аажухан шилжих юм бодлогыг засгийн газар баримтлаж байгаа. За ер нь энэ засгийн газар байгуулагдсан өдрөөс эхлээд яагаад үн тогтворжуулах хөтөлбөр ирсэн гэхээр ард иргэдэд одоо хамгийн чухал амын хэрэгцээтэй цөөхөн нэр төрлийн цөөхөн гэдэг юм шүү. Цөөхөн нэр төрлийн бараан дээр үн бүрдэлт болоод үнийг огцом өсгөхгүй байх энэ дээр л одоо бодлого явуулсан. Нэг жил бол боломжийн хэмжээнд хийж чадсан. Би дахиад хэлэхэд нефт дээр бид нэр хийж чадсан, гурил дээр хийж чадсан, махан дээр хийж чадсан. Одоо өнөөдөр бол махны үнээрээ харьцангуй тогтвортой байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жил бол нодин жил хийсэн алдаагаа засцсан. Шинэ жилээр жаахан мах гаргах хэрэгтэй байсан. Тэгээ тэрний өмнөх жил чадаагүй энэ жил бол гаргацсан. Одоо бол мах бол манай Баттулгын сайдын хэлжээр бол нэлээд боломжийн хэмжээ нөөцлөгдсөн байгаа. Тэр энэ бол энэ хавар гаргаад зараад байхад махны үнэ бол огцом өсөхгүй байх юм боломж нөхцөл үүсэж байгаа. Тэр ингээд нэг гарын даван хуруунд багтдаг өөрийн чинь хэлж байгаа тэр өргөн хэрэглээний энэ бараа бүтээгдэхүүн үн дээр бол бодлого бол явууллаа. Цаашдаа ч гэсэн энэ бодлого явуун тэгтээ явахдаа яг ингээд хатуу яг одоо төтөн дөвөрг гэдэг ингээд хатуу бас барьчихгүй. Тэгэхээр бас энэ зах зээлд орсон орны хувьд бас буруу зөрүү ойлголтууд үүсэж байна.
А өсөлтөөний хувьд за би бас магна дарга өрөөд ирүүлсэн байгаа л да. Яг энэ манай энэ шудраг өсөлтөө хэрэглэгчийн төлөө газар энэ дээр бас онцгой анхаарал тавьж ажиллах ёстой. Зарим зүйл ажлыг хийж байгаа хөшөө сайжруулах хэрэгтэй. Надруу шин 11-11 төврөө ирж байгаа зарим мэдээлэлэр бол байрныг эрээ хийчдэг, орон сууцныг эрээ хийчдэг. Тэгээд тэр гэрээнийхээ дагуу үүргээ биелүүлдэггүй. Хоног хугацаа өнгөрөх тусам квадратын хүнийг нэмдэгч гэдэг юм уу? Энэ бол одоо шудраг ус өвсөлтөө юм л да. Тийм учраас шудраг ус өвсөлтөөний байгууллага ялангуяа зах зээлд бол ерөөсөө бид нар үн тогтоохын зэрэгцээ шудраг ус өвсөлтөөнийг л одоо хоригдж явах хэрэгтэй. Хайл болохоор олон аж ахуй нэгж хоорондоо өсөлдөж яж юмний үнийн бууралт бол бий болдог. Энэ бодлого бол одоо бид нар энэ 14 оны эдийн засгийн хөгжлийг дэмжих юм бодлого. Бодлогонд бол нэлээд дайр суурь хийлж байгаа. Тогтвортой нэг тоон дээр баримхээс илүү эдийн засгийн хөгжлийг дэмжих уу? Өсөлтийн нэг дэмжих юм бодлогыг бол нэлээд төлөвөө явуулнаа. За. За энэ бид түрүү хэлсэн 34 сая тонн нүүрс энэ жилийн экспортлох юм зорилттой юм. А ер нь өнгөрсөн жилийн төгсглийн тоог аваад үзвэр нэг 18 сая орчмыг экспортсон. Тэгэхээр их том зорилт тавьчихсан байгаас бараг 2 дахин үржүүлсэн зорилт тавьчихсан байгаа. За тэгэхээр энийг бид нэр яаж гаргах вэ гэдэг. Үнийг хэлэх боломжгүй л дээ. Ер нь үн бол нөгөө зах зээлийн ханшаар л өөрчлөгдөн. За бид нар бол аль болохоор дотооддоо нэмээ өртөг шингээж үлдээ түүхэн нүүрс гаргахгүй байх тал дээр арга хэмжээ авч эхлэе. А нүүрсээ ядаж угааж гаргая. Эхний одоо нэмээ өртөг бол угаах л да. Тэр угаах чиглэлээр бид нар бол сая 2 дахь өдрөө уулзаад одоо 5-7 нүүрсийг ч гэсэн тодорхой хэмжээгээр угааж гаргах энэ чиглэлээр ажиллаулж байна. За чаалкуудыг хийсэн өрийн нүүрс нь бол гарчихсан. 2 сая тонн нүүрс одоо байгаа. Энийг өгөөд чаалкуугаар хаагдана. Тэгвэл тээвэрлэлт нь бол дуусах байна. Хөшгийн хөндөний онгоцны буудлын барилга их сайн явж байлаа. Бид нар бүгд нэг хамт төсөж үзсэн шүү дээ. Намар яхан сэрүүхэн өдрөл байсан. Энэ нь бол их мундаг явж байлаа. Аа Чингис хааныг хажуугаар нэг баахан төрөнг оруулаад янзлыг гэдэг юм. Би хөвдө тэн дээр нэг төдгөлж байгаа. Энэ чинь одоо 2017 онд нөгөө хөшгийгч орно шүү дээ. Тэгэхээр Наталийнхээ энэ буудл руу бас их хэмжээний мөнгө хийх хэрэг байна уугүй юу? Харин зүгээр бага хэмжээний юм бол хийж болох юм аа л гэж байгаа. Яагаад гэвэл гол хөндийн төвийн хөшгөрөө явчихна. Энэ чинь баг орон нутгийн шинжтэй буудл болоод үлдэж магадгүй болчихно. Ирэх 7 хоногт эхний төслүүд бол бид нар дээр танилцуулагдана. Тэгэхээр нэрэх 7 хоногийн 4-р өдөр би тодорхой хариулт өгье.